Шидэт хайч. Заримдаа энэ агуулгыг хэдэн зуун жил цэвэрлээгүй юм шиг санагдах юм аа. Бүгдийг цэвэрлэх гэж мөд. Энэ юу вэ? Энэ хайрцагт дотор Түүтэн Карамел хааны амин сүлд байгаа. Тутан хэн гинэ? Сонсож байгаагүй юм байна. Энэ юу вэ? Эрдэнэс ч юм уу? Тиймэрхүү юм байгаасай л гэж найдсан юмсан. Суу, нааша хүрээ идэр. За, очлоо. Суу, ирээд үсийн тэмэглэхэд тусуул та. Би юу? Танд уу? Ядах юм байхгүй. Гүзээлзэг нэг хуваагаад үйлчлүүлэгчийн толгой дээр тавьчих. Аль хэдийн хайч авчихаа юу? Чадахгүй бол яана. Тайвшир, чи чадна. Чи чаднаа. Энэ чинь юу вэ? Хөөх! Өөл хим алга. Яг миний хүснээр заслаа. Ямар гайхалтай загвар вэ? Ямар мундаг юм бэ? Яаж юм хурдан засчих вэ? Би Би тэр залуугаар үсээ засуулмаар байна. Нэрээ шүү. Би хамгийн сайн үсчин. Чи найдвартай гарт байна. Тэр хамаагүй. Таны оронд тэр залуугаар засуулмаар байна. Хүлээгээрэй. Үгүй, буцаад ир. Би тэр залуугаар засуулъя. Өмнө нь яагаад үс дасдаггүй байсан юм бэ? Энэ Тутан Карамел үнэн юм шиг байна шүү. Тутан Карамел. Хөөе, би олчихлоо. Тутан Карамел хаан эртний дэлхийн түүхийн хамгийн агуу үсчин байж. Нууцлаг хайчаараа зэвсэглээд дэлхийгээр аялж эртний фрауны хайртай үсчин нь болж чадсан юм. Домог яриагаар бол хайч нь маш олон урлагийн бүтээл хийсэн. Жишээ нь агуу Спинскийн хөшөө шиг талах далайгаас явахдаа миний нарийн бовыг тавь гэж уйлсан нь алдартай болгосон юм. Зарим хүмүүсийн яриагаар хааны хайч нь анхны супер твийг хувааж долоо болгосон гэдэг. Хөөх, яста мундаг байж. Энэ хайч байгаа цагт би ноён талах шиг домогт үсчин болж чадна да. Шоко, өглөөний мэнд. Сүү, өчигдөр юу болсон юм бэ? Яасан? Нэг шөнийн дотор чи маш сайн үсчин болчихсон. Үйлчлүүлэгч чамаар л засуулна гээд байгаа. Би Манай сүү нэг үс засаад үзье гэж бодсон юм шиг байна. Сайн байх нь аргагүй шүү дээ. Миний сургасан шав юм чинь. Өчигдөр миний харснаар бол ноёнтой шавн болчих шиг болсон да. Юу гэнэ? Сонирхогчийн лаз байх. Сайн байна уу? Энд суут үсчин ажилдаг гэсэн үү? Тийм ээ. Би яаж үйл Ардаа мөн байна. Алдарт үсчин сүү байна штэ. Хамгийн ойрхон хизээ цаг байгаа вэ? Чи захиалга ихтэй байгаа байх тийм ээ? Гигэн кекс минь гэж би ийм дог харагдана гэж зүудэлж байсангүй. Амтд шаржиг нүр минь манай хотод ийм мундаг үсчин байдаг гэж үү? Урагшаа сүү! Урагшаа сүү! Урагшаа сүү! Сүү завг бол. Тэгэхээр таал цэвэрлэх хийх болж тээ. Тэгэхээр хэлэхгүй юу? Энэ сууд арга барилыг та хаанаас сурсан бэ? Ноён талах надад мэдэх ёстой бүх зүйлийг зааж өгсөн. Аа, тэгэлгүй яах вэ? Чи ноёнтнаас урам зориг авдаг гэж үү? Шоко, би зайцхны ялгацыг цэвэрлэлээ. Сайн байна. Буланг бас цэвэрлэчихээрээ. Ахаа. Болсон. Супер гоё. Шинэхэн сүү болохоор тэр байх л да. Гэхдээ л ямар ч өнцгөөс гоё гардаг юм. Их баярлаа. Ноён талхаа ариун цэврийн өрөө бөглөрч. Тин нэг ноёл дандаа бөглөрөх юм. Хамгийн шилдэг хайч. Энэ янзаараа хайчгүй болчихвол би яхаа мэдгүй. Сүү, өнөөдөр ток шоутай штэ. Одоо очлоо. Хайчаа нуучихъя. Энд нууна. За, сайн хичээгээрэй. Үргэлж хичээдэг. Сүү хааж чаавэ. Ток шоунд ярилцлага өгөх гээд явсан. Угаалгын өрөөг цэвэрлээд дууссан бол дараа нь сүүний ажлын өрөөг цэвэрлээрэй. Хөгшрөөд хөдөлж чадхаа байж тэ. Шавыгаа дэндүү сайн сургахаар ингэдэг юм да. Ийм хайж байдаг үлв. Цэвэрч гисэн байж шүү дээ. Энэ ч аюултай да. Хэрэггүй болцоож. Чихэр амтад зөөлөн чихэр аваарай. Чихэр аваарай. Хоо ялв. Энүүгээр чихэр сольж авъя. Энэ хуучин хогоор чинь би юу хийх юм? Маа. Ганц ширхэгүй. Би харин ч өгөөмөр байна. Наад чихэр чинь их чанартай. Тийм байна шүү. Энүүгээр чихрэл хайчлаа да. Миний залуу байхаасаа хийхийг хүсдэг байсан загвар байна штэ. Ямар хайч мэдэхгүй юм. Гэхдээ намайг энэ хайч хамгийн агуу чихэрчин болгоно. Чихэр, чихэр аваарай. Яасан динэ? Ноён талгаа та чинь юу хийчих вэ? Хогийг чихрээр сольж болохгүй юм. Та ойлгохгүй байна штэ. Шидэд хайж байсан. Чимээгүй. Ахаа чин хайж аваад ирье. Болохгүй. Тэр чинь цор ганц хайж байсан юм. Чихэрний худалдаачин шинэ урлагийн бүтээлээр хотын ярианы сэдэв болж байна. Энэ гайхамшигтай бүтээлийг мушгаа талах хийсэн юм. Хэлэхгүй юу? Энэ бүтээлийн чинь нууц юу вэ? Мэдэхгүй. Олон жил тууштай байвал аяндаа гарт ордог юм шиг байна. Ха-ха-ха. Хараал хүрсэн харш. Сони юу вэ мушгаануудаа? Өнөөдөр та бүхний мушгаа талах тийш орно. Фрая харшийн талаар хачирхалтай домог байдаг. Шинэхэн хосууд нүүж ирсэн боловч харшид гал гарч хосуудыг хэтэх шаржигнуур болсон гэдэг. Тэрнээс хойш энэ харш сүнстэй болсон юм. Аль хэдийн нуруугаар хүйж таагаад явчихлаа. Хосуудын үнэт эрдэнэс одоо ч гэсэн энэ байшинд байгаа гэсэн. Энэ юу вэ? Шинэхэн хосуудын зураг юм байх та. Яасан бэ юу болсон? Суглаар хоцсон гэж хэлээж. Бид хоёр Брэд Пьютер мушгаа талхны галзуу бичлэгийг үзье. Энэ сүнстэй байшин руу ороод гарч ирээгүй. Чинхэн ажил олж хийхгүй дээ. Үзэгчдийн тоогоо нэмэхийн тулд сүнстэй байшин руу орж байдаг. Яана гэж бодсон юм бол. Та энэ байшинг сонсож байгаагүй юм уу? Их алдартай штэ. Дотор нь том үнэт эзэл нуучихсан байгаа гэсэн. Юу? Үнэт эрдэнэсээ? Тийм ээ. Сүнстэй хосуудыг үлдээсэн ганцхан үнэт эзэл алт мөнгө байгаа. Та хайчих гэж байгаа юм байна эрхмээ? Хаашаа байх вэ? Хурдан явъя. Эрдэнэс өөрөө олдчихгүй шүү дээ. Би ормооргүй байна. Энэ бол бидний зүгтэх ёстой хэсэг. Тэгж битгий бодоо. Эн чин тансаг харш. Эрдэнэс биднийг олоосой гэд хүлээж байгаа. Битгий аймхаа талах шиг бай. Үгүй. Миний хугацаа дуусаад хэтэрхий залуу байна. Санаа зовлгүй эрхмээ. Зүгээр сарсан баг байхнууд гараад явчлаа. Юу? Би айгаагүй. Та хоёрыг шалгаж байхад. Байцаарай. Их муухай газар юм шиг санагдаад байна эрхмээ. Надад ч гэсэн. Гэртээ харж болох уу? Битгий айц таав та. Нарийн бовны газартаа суугаад байвал хэн ч эрдэнэс олохгүй. Морё. Цагаа үрээд байна. За. Сүнснүүд мөнгөө хаана уусан байж болох вэ? Ямар амар юм бэ? Бие барьж үз. Хөөх, эрдэнэс шиг юм үнэртэж байх чинь тэ. Энэ биш, үгүй. Энэ биш. Энэ чинь юу вэ? Баахан хэрэггүй хохил байна. Яасан бэ? Тэр юм хардаа. Сүү, эн чинь гэмгүү хорхоо байна. Айх шалтгаан биш. Хорхоо гинэ? Олцоо олоогүй бол битгий худлаа хашгираад бай мэдвүү. Гэхдээ би жомноос айдаг юм чинь яах юм бэ эрхмээ? Тэр яах вэ? Өрөөг нэгж эцгээе. Би аймхай сүү биш. Би аймхай сүү биш. Өө, болж үз. Ингэж угаад гашлах гэж байгаа юм. Яваад хөргөгч юм уу? Өөр газараас хай. Цус. Гүзэл зэгний чанмал байна эрхмээ. Чанмал? Энийг хар да. Жимсний чанмал. Айхан байхгүй гэж хэлээ үсттэй. Аймхаа шүү. Миний санаж байгаагаар та ч гэсэн надтай адилхан айсан штэ. За за. Ингээд нөгөө Эрдэнэс хаана байна? Хоёр давхарт байгаа юм болов уу? Хөө, тэгвэл хоёр давхарлуу. Ой, намайг хүлээж бай. Энэ намайг айлгаад байна. Зүгээр дундад зууны хуйг дуулга байна. Баян хүмүүс дандаа гэртээ тавьдаг юм. Энэ нэг л хачин байна да. Сүү, төргөлж үзээ. Одоохон очлоо. Сүү, бас яава. Энэ амар хуйг дуулга сая хөдөлсөн. Энэ хуучны юм дотор юу ч алга. Чи айлтгүй дээ, сүү. Бүх юм зүгээрээ сүү. Гэхдээ л энэ хуйг дуулга сая хөдөлсөн юм да. Би худлаа ярихгүй штэ. Шоко, би энэ байшинд үнэхээр итгэхгүй байна. Нээрээ сүнстэй юм болов. Сүү, чи хорхоноос болж айж сандарсан. Бас жимсний чаналыг цус гэж бодсон шүү дээ. Сонсолдоо, энд нэр хачин юм байна. Намайг айлахаа боль. Шоко, ард чинь. За бас яава. Яасан? Олчихсон уу? Бас яагаад хашгираад байгаа юм бэ? Ханан дээр Ард чинь зураг. Зураг. Тэр. Бас тэр. Тэр. Та хоёр чинь яаж чад байгаа юм бэ? Миний ажил ийм үнэтэй биш ээ. Зүгтаад явчихж байгаа юм уу? Явж л байхгүй юу? Эрдэнэсийг олохороо би л авна шүү. Та хоёр ч татгалзаж чадахгүй л дээ. Одоо явж Эрдэнэсээ олцгоё. Энэ мастер унтлахын өрөө бололтой. Хэрвээ би баян байсан бол юмнуудаа орон доор нуух байсан. Тийм ээ, энд байгаа гэж бодсон юм аа. Хөөх, Эрдэнэсийг олчихлоо. Мөнгө. Сүнс. Тогтаарай. Ягаад ууттай чипс байдаг вүлээ? Юу? Үгүй энд яхаараа бүлээн кофе байдаг юм? Яхаараа ийм газар ууттай чипс бүлээн кофе байдаг вүлээ? Нэг л биш байна да. Ха? Байцаарай. Цоо шинэ мөнгө байна. Сүү, Шоко. Энэ ямар учиртай юм? Тийм ээ. Байцаарай. Чи сая талхыг ямар хурдан гүйж гарахыг харсан уу? Мөнгө ноход тэр 1 долларын давны үдсийг хэрэг болно гэж хэн санах вэ? Тэнгэр минь. Тэр залуу бидний банкнаас хулгайлсан мөнгийг авах шахлаа шүү. Хулгайлсан? Талхаар хинж тоглолтгүй юм шүү. Энэ хоёрт бусдыг хурах ямар байдгийг мэдрүүлээд өг. Энэ тоглоомыг хоёр нарийн бов тоглодог юм урт бяцлагнуулаа. Аймаар харагдуулахын тулд нүүрэн дээр чинь цөцгий түрхлээ. Нэрс гүзээлгэний чанамлаар сүйт бүсгүй бодолт хий. Энэ хуучирсан орны давуугаар эртний хурмын даашинзыг хийлээ. Төгс. Одоо чи сүйт бүсгийн сайхан үхсэн сүнс боллоо. Шоколадтай сиропоор сорив тавина. Мэргэл модны самрын өрмөг шанцаа хийгээд та хоёр дуу цаадсан. Ингээд гайхамшигт сүнс хосуу. Хөөх, ингээд хувцалчихсан чинь үнэмшилтэй байна. Тэр тэнгүүдийг хуурах цаг боллоо. Байцаараа гэрэл гинт яаж хва? Юу? Хөөе. Зурган дээр байсан хосууд байна штэ. Бидний 50 морь Чөтгөрүүд яв. Биднийг авраач. Өөдгүй дээрэмчдийг ингэж байвал таарна. Энэ хуучны юм чинь юу вэ? Коко сүү хоёроо? Шоко сүү хоёртой их адилхан юм аа. Хой хоёроо. Энэ зураг та хоёртой их адилхан юм байна. Тэрнээс хойш энэ газар сүнстэй болжээ. Зурган дээр байсан хосууд байна штэ. Байцаараа. Төр хүлээгээрэй. Ноён талх тэр газраас буцаж ирэх гэж хэр удах бол? Хэн мэдэх вэ? Эрдэнэсийн андаа явж байгааз. Хоёлаа буцаж ирсэн болсон юм. Энд би чихүүцээ дэвгүй байсан шүү. Хөөх. Хавч уу, жигнэмэг үү? Яасан хөөрхөн амтан бэ? Хонгор минь би мөхөөдөөс авчирлаа. Ашгүй буцаад ирэв. Бодсны газрын очир барагдахгүй урт байлаа. Бяцхан Гедори хаан байна. Юу гэсэн үг вэ? Чамайг харж байгаа гэж бодсон шүү дээ. Алдчихсан юм шүү дээ. Гедори. Геди. Гедори. Өршөөгөөрэй эрхмээ. Гедори. Гедори. Гедори чи хаана байна? Ой, дээшээ битгий гараа. Юу болоод байна? Тэр хүүхэд нөөцлөрлөө авирч байна. Гедори. Оо, дээшээ битгий гараа. Гедори. Яна. Би бол жинхэнэ хавч. Гэт аюултай штэ. Одоохон буугаад ирээ. Аав ээж нь үү? Одоохон болиулаад. Бидний үнэхээр уучлаарай. Хүү минь одоо болно. Миний угаа штэ. Цаашаа бай. Би загснуудтай хамт аквариумд амьдрнаа. Яагаад ингэж байгаа бэ? Чи жинхэнэ хавч биш шүү дээ хүү минь. Тийм биш ээ. Би жинхэнэ хавч. Чи жинхэнэ хавч биш шүү дээ. Хавчтай билууч биш. Зүгээр жигнэмэг Гедори чам заламгаа байхгүй. Манай Гедори талаа ёроолт амьдрмаар байна гин. Өөрийгөө жинхэнэ хавч шиг гэж итгээд байгаа юм. Хөөхд болгонд л ийм үе байдаг юм. Ноён талхаа. Манай бяцхан Гедэд туслах арга байхгүй юу? Алдарт ноён талх хүртэл бидэнд тусалж чадахгүй. Ноён хадагтай хавчин жигнэмэг. Үлдсэн сүүлчийн итгэл найдвараараа надад итэг. Үгүй. Очмооргүй байна. Та нар миний төрсөн аав ээж биш. Би талаа яраад руугаа буцах ёстой. Түрхийн шиг ороод гараад хий заа юу. Үсчин гэсэн үү? Би та нарт нарийн бав шиг харагдаад байна уу? Хуурамч аваа. Тавиач. Жинхэнэ хавч үйлчлүүлэгч дүрээрээ байна. Яасан өхөөртөм хавч хэлбэрт юм бэ? Жинхэнэ хавч аа? Жинхэнэ хавч гэдгийг минь та мэдэж байгаа юм уу? Тэгэлгүй яах вэ? Далай руу буцахаас өмнө чи сайхан харагдмаар байгаа үсттэй. Далай? Би далай руу явна. Орцгой. Аль далай? Атлантын үү, Номхон уу? Сайн уу? Ноён талхны өсөлтний газар тав та морил. Хөөх, манайхаар өмнө нь хавч үйлчлүүлж байгаагүй штэ. Би далай руу буцахаас өмнө шүдний чулуугаа авах. Хөө, далай руу буцахаас өмнө чамд хийх олон чухал юм байгаа шүү. Тийм үү? Тийм ээ. Жинхэнэ хавч далай тэнгисийн хамгийн хатуу ширүүн амьтан. Харин чи жигнэмэг шиг зөөлөн харагдаад байна. Жигнэмэг ээ? Бас чамаас ерөөсөө ч далаа үнэртэхгүй байна. Ийм янзтай далаа руу буцвал загасны хоол болно. Чамайг сууш болгоод идэж хинтээ. Санаагүй. Би чамайг хавчны хаан хүртэл бүхэлдгээр болгоод өгнө. Хөөх нэрээ юу? Баярлалаа ноён талхаа. Хонгор минь талах яах гэж байгаа юм болоо? Хүлээгээд харж ил бай да. Ноён талхаа би ирлээ. Сайн уу бяцхан залуу минь? Хөөх ямар гоё жигэнсэн загсан бов бэ? Хадагтай карп. Нааш. Хадагтай карп? Загсан бов биш юм уу? Юу яриад байгаа юм бэ? Хадагтай карп бол шинэ нуур хотын нийгмийн идэвхтэй. Эхэлж захиалга өгсөн болохоор чи хүлээх хэрэгтэй боллоо. Ийш. За тэгээд өнөөдөр яаж засуулмаар байна да? Энэ удаа бүр ганган болмоор байна. Стэн Марокко загас шиг ганган. Stone Morocco стил. Ойлголоо. Одоо яг жинхэнэ карп загас шиг болох гэж байна. Юу хийгээд байна? Энд чинь буруу штэ. Ерөөсөө карп шиг харагдахгүй байна. За, болчихлоо. За, ямар болж? Би ч сүрлэг болжээ. Би судас тус хураад ёстой гоё. Энд чинь карп биш. Яагаад ийм муухай ойлгохгүй? Юу яриад байгаа? Stone Morocco болчихсон байхад. Карп загас чинь улбар шар өнгөтэй, зөндөө олон хөөрхөн судалтай, ялалдсан хурц нүдтэй, бас хөөрхөн сэрвэ хөвсгөр сүлтэй. Манай хавч үйлчлүүлэгч карп ямар байдгийг мэддэггүй юм шиг байна. Суу, зураг аваад ирдэ. Мэдлээ. Карп ингэж харагддаг юм. Төгс зураг ноён талхаа. Ноён талхаа, таны ачаар би загасны цэнгүүний гоо бүсгүй болгоход маш их баярлалаа. Найз охид натархлаа. Дэлхий мангар болчихсон юм уу? Юу болоод байна? Сайн уу ноён талхаа? Би бэлээ. Энэ дун лава ямар хөөрх юм бэ? Тавтай морил бяцхан хадагтай дун лавай. Ноён Лава гинэ? Газар дундын тэнгисийн бодолт хэлэгмээр байна. Өнөөдөр хуучин ангийнхантайгаа уулзах юм л да. Санаа зовлтгүй. Намайг дуусгаар чи далайн давлгаанд шидэгдсэн юм шиг харагдана. Хөө. Далайн эрх чидэгдсэн дун лава. Би уулзах юмсан гэж үргэлж хүсдэг байсан юм. Одоо боллоо. Энэ юу вэ? Далайн мангас уу? Чи бүдэлсэн байгаа. Их хөөрхөн болсон Би байна. өхөрдөм. Та намайг яг адилхан болгосон байна. Ой сүү сургийн өгдөө. Энэ чинь дун лавай шүү дээ. Үгүй үгүй. Дун лава ингэж харагддаггүй юм. Нэрээ тийм шүү. Өт нэмхээ мартчихсан байна. Одоо төгс боллоо. Та үргэлж мундаг ажилдаг шүү удахгүй болсон. Ла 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 ла. Жинхэнэ дун лава ийм байдаг гэж үү дээ. Миний бодсноос тийс өөр байна. Ой, чи жинхэнэ хавч болохыг тэсэн ядан хүлээж байна уу аа? Тийм ээ. Тэгэж байна. Сүүлийн ганц үйлчлүүлэгч үлдсэн. Би удахгүй. Ноён талхаа сайн уу? Энэ чинь бяцхан октопуф байна штэ. Уулзалгүй их удажээ наймаалжаа. Наймаалж гинэ? Та чинь галзуу юм уу? Би Squid-тэй болцоотой. Ингээд очивол намайг Нома амтэн гэд бодчихно. Намайг аврах том наймаалж болгоод өг. Санаа зовлтгүй. Удахгүй чи хадагтай нартай бүжиглэг тэмтрүүлтэй болно. Энэ жижигхэн амтныг царай муутай муухай наймаалж болгож яасан ч чадахгүй. Ноён талхаа, зураг нь яг энд байна. Үгүй. Наймаалжны хөл яа гоё хадсан байна. Наймаалжны тэмтрүүл хамгийн үн цэнтэй. Тэр яг сүмс баянууд яг болно. Тэмтрүүл дээр нь тавилаа. Сэтгэл татам чанараас чинь хэн ч зугтаж чадахгүй. Ингээд наалдуулаад өгнө. Энэ чинь жинхэнэ наймаалжны тэмтрүүл. Тэмтрүүлтэй боллоо. Одоо тарих. Хөлгүй цэнхэр далайн хамгийн том тарих. Аа. Наймаалж. Айхалтай, үзэсгэлэнтэй ингээд дууслаа. Ноён талхаа та зүгээр л шилдэг. Миний сохор болцоо маш амжилттай болно доо. Нэрээ аврах том наймаалж шиг харагдаж байна шүү. Squid-тэй уулзсан гот надад шууд дурлан та. Намайг харал та. Би бол наймаалж. Хүлээж угаарай Squid. Наймаалж яваад өглөө. Одоо манай хавч найзын ээж. Сүү зурга. Цэнхэр хавч их байдаг юм. Тиймээс чамайг үслэг чулуун хавч болгоно. Хальсан сагсан бөмбөг нь өөс овон товнтой. Цэгнүүдийн бэл дээр хамгийн чухал нь үсний хэсэг шүү. Зөндөө их үснэ. Өдөрт 2 удаа шампундаж угаагаарай. Ой, үгүй. Би жинхэнэ хавч биш. Хавчин жигнэмэг. Ээж аава хэлээд өгөлөө би жигнэмэг. Гэди. Тийм ээ. Бид бол хавчиг хэлбэртэй шарсан жигнэмэгний гэр бүл шүү дээ. Би хавч болмооргүй байна. Зүгээр л жигнэмэг хэвээрээ байна. Зүгээрээ Гэди. Бүгдээрээ жигнэмний хувиар хуучин шиг амьдарч болно. Хийсэн бүхэнд чинь баярлалаа. Ноён талхаа. Би явж зурсан гурилан дээр бяцлаг нэмээ дээ. Баяртай. Ахаад хавчиг загнаад байвал буцаад ирээрэй. Та хамгийн мундаг нь. За, бүгд гараад ирээрэй. Яваад өгсөн үү? Та нуугдах хэцүү байлаа шүү. Харин хэлээд яах вэ? Бүгдээрээ сайн ажиллалаа шүү. Энэ та нарын хувь. Хөөх, ямар их юм бэ? Дун лавай хэрэг болвол хизээч хамаагүй дуудаарай. Ноён талхаа, тийшээ хартаа. Юу юм бэ? Би бол далайн хүн тааж, агуу цагаан халим. Халхны усны газар тавтай морил. Чипсний чип. Бас л үйлчлүүлэгчгүй өдөр. Уучлаарай үсчин мөн үү? Тэгэлгүй яах вэ хэмээ? Хотын хамгийн шилдэг үсчин миний би чипс үйлчилэхээр Хонгор тэр талхны өсчний газар байна. Хөөе нэрээ тэнд ажилладаг ноён талх хамгийн мундаг үсчин гэсэн. Тийм ээ. Энэ дэлхийд өөр мундаг өсчин байхгүй. 2 сарын өмнөөс урьдчилт захиалга өгөхгүй бол цаг олддоггүй гэж сонссон юм байна. Би үсээ засуулмаар байна. Хурдлаарай. Явж очрлээ. Энэ үсчин рүү орох шахлаа шүү. Талх. Тэр залуу амьдралыг минь баллаж байна. Чаддагсан бол тэр тэнэг хуучин талхыг. Байцаарай. Тийм ээ, олчихлоо. Чи өнгөрсөн доо талхаа. Ингээд болчихлоо. Энэ компьютерийн чипний ачаар би талхыг хаанч байсан хянаж чадна. Хяналтын чип над дээр ингээд. Харин энийг талхны духан дээр наа харгалах хэрэгтэй. Тэгвэл миний хэлсэн болгоныг хийн. Ноён төлөвлөгөөгөө туршиж үзнэ. Я. Оо, янзтай. Ла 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 ла. Гайхалтай. Одоо тэр хатаж хуучирсан буудаан дээр суйрлуулна. За талхаа удахгүй бизнесийн чинь хугацаа дуусна. Ха-ха-ха. Ноён талхны үсчний газар тавтай морил. Заваар сэт. Хэн ялаа оруулчих вэ? Болчихлоо. Үнэхээр болчихлоо. Одоо ямар их хөгжилдэнэ гэж болгоомжлоорой талхаа. Нэгдүгээр тул нэгдүгээр. Царайг нь баллаад өгнө. Юу? Хөөе, та зүгээр үү? Ноён талхаа юу хийгээд байгаа юм бэ хэмээ? Бүжиглэг бууртай юу? Энд нус байна. Үгүй. Энэ хоёр хоёулаа ухаанаа алджээ. Ахаа зөндөө байгаа шүү. Угаасаа ингэж юм уу? Хэд их ажиллаад ухаанаа алдчихсан юм шиг байна. Ээж би энэ талхнаас яагаад вэ? Ухаантай байлдаа энэ. Та ямар хажуу болчихвоо? Талхыг харж чадчих байвал өвдөж байсан чи яах вэ? Ясаа амраадах юм. Хорлон сүйтгэхэд ус хэрэгтэй байна. Байц, ус уулгаж болохгүй. Талханд халуун ногоотой сүмсэл болно. Ноён талхаа өөрийгөө битгий ингэлдэ. Ямар байна та? Чи одоохон зовноо. Өөр олон сонголт байгаа. Васаби хийлээ. Ноён талхаа та зүгээр үү? Ноён талхаа. Одоо бүгд чамайг мундаг гэж бодгоо болсон байлгүй. Гэхдээ энэ хангалтгүй. Бизнесийн бүрэн мөсөн дампуур уулмаар байна. Аха! Ажилчдынхаа цалин нэмбэл яах бол мөнгө хамаагүй хурдан алдна да. За, ажилчид чинь 10 дахь их цалин авна. Ноён талхаа та яаж гсэн юм бэ? Юм дуугаралтай юм бэ? Ноён талхаа. Шинэ гэрээ. Одоо гарын үсгээ зур. Шинэ? Ажилтны цалин өнөөдрөөс эхлээд 10 дахин нэмлээ гинэ. Ухаанаа алдчихаж цалинтай угуулгандаа гэрлүүгээ уйлаад явдаг штэ. Дээр нь бүгд өдөрт 4 цаг ажиллана. Би гэрээ гараа гарахгүй хэдэн 7 хоног болдог. Дахиад байгаа юм уу? Үгүй байлгүй нэ. Ажилчид сардаа нэг удаа урамшуулал авч мөн амарна. Ноён талхаа. Бид буруу юм хийсэн бол битгий ингэж тоглолтоо. Би ойлгохгүй байна. Аль вэ? Хурдан гарын үсгээ зур. Сайхан да. Хамаг мөнгө ажилчтай өгч дуусаад үсчний газар чинь дампуурна. Аа, яагаад энэ хүүсэлгч байгаа юм бэ? Өнөө оройн шилдэг мэдээ. Даргаасаа илүү хичээж ажилдаг ажилчид үнэхээр урам авмаар. Ажлынхаа юунаас урам авдаг вэ? Талах ажилчдаа санаа тавьдаг гэдгийг харуулсан. Тиймээс илүү хичээж ажил. Аа, одоо хоочлоо. Аа? Талах үсчний газар тавтай морил. Өнөөдөр ирсэнд баярлалаа. Дуртай үсний засалтаа сонгоорой. Бид удахгүй үйлчилнэ. Баярлалаа. Эднийх шилдэг үйлчилгээтэй. Ажиллахад ямар сайхан газар вэ? Холиод, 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 Аа. холиод, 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 холиод. Талах үсчний газарт ажиллахад гомдолмоор зүйл байдгүй. Одоо ярих заваалга ажлаа хийх ёстой. Өнөөдөр дотор мянган лаад бүсгийг хийх болно. Талах үсчний газар тавтай морил. Та энэ насандаа ийм хичээнгүй ажилчдыг харж байсангүй. Үгүй ээ. Талхыг дампууруулах гэж байгаа тэднийг бүр жаргалтай болгочихлоо. Ингэж байх цаг алгаа. Талхаа, үнэ 50% хямдруул. Бүх засал 50% хямдарсан шүү. Тийм ээ. Манай дарга ухаан алдсан. Эрдний үсчинд орохыг хүсдэг байлаа. Данч мөнгөний боломж гардаггүй байсан юм. Чи хөгшин эмэгний мөрөөдлийг биелүүллээ. Би мөнгө хэмнэхийн тулд хүүхдүүдийнхээ үсийг өөрөө засдаг байсан. Одоо мэргэжлийн үнээр засуулах нь байна штэ. Энэ супер. Супер таг. Тийм ээ, талах үсчин хэзээ ч юм алдартай байгаагүй бах. Өгөөмөр занг нь хот даяар мэддэг боллоо. Аа. Ядуурах ёстой байсан штэ. Ерөөсөө миний хүснээр болсонгүй. Тэнэг зүсэм талх. Яа. Одоо ингэнэ. Хайртай бүх зүйлийг гаргаж хайна. Талхаа машиныхаа түлхүүрийг аваад гаргаж хай. Оо, баярлалаа. Хандив өгс өгөөмөр сэтгэлд чинь баярлалаа. Сургуулийн тойрон аялал болж байгаа болохоор өнчин хүүхдүүдийг зугаалганд авч явж чадхаар боллоо. Машинуудаа өгсөнд баярлалаа. Би амьдралыг чинь хүртэл авч чадна. Талхаа чи байшингаа хүртэл үнэгүй бэлэглэх болно. Хотын даргын хувьд талархал илэрхийлье. Байшин чинь гайхалтай асрамжийн газар болно. Баярлалаа талхаа. Их сайхан сэтгэлтэй юм. Энэ муу хөгшний зүрх бүлээцлээ. Аа. Би яагаад ялахгүй байгаа бэ? Тал улам бүрэл сайжраад байх юм шудраг биш байх штэ. Одоо эрчимтэй арга хэмжээ авна. Чамд сохор зоос ч үлдээхгүй дээ. Талхны мухлаг хотын жинхэнэ баатар. Бусдыг их сэтгэл чинь бидэнд урам хайрлаа. Ийхүү би чамайг баатар болгож байна. 100 жил тутам ганцхан талхыг баатар цалаар шагналдаг гэсэн. Нүдэ олсон шагнал боллоо. Одоо Баатрын хаан хөшөөг дэлгэцгээе. Бүх эд хөрөнгөө хандивлсан. Энэ дэлхийн хамгийн өгөөмөр талх. Нэр нь бүх цаг үеийн түүхэн номнуудад бичигдэн дээ. Яа. Тэд тэд хөшөө хийсэн юм уу? Алтаар уу? Талх урт наслаг, талх урт наслаг, талх урт наслаг, талх урт. Яа. За яах вэ талхаа? Би сүүлчийн нөөцөө ашиглах хаста. Ха. Аа. Талхаа, сайн үйлсээ үргэлжлүүлээд үсчний газрын гэрчлэгээ гаргаж ирээд надад өг. Тийм ээ. Талх үсчний газар удахгүй минийх болно доо. Талх үсчний газар минийх болно. Миний толгой юу болоод байна? Ноён талх, ноён талх, Ноён талх. Та нар чинь ноён талх. Ноён талхыг буулгаа. Ноён талх. Ноён талх. Ноён талх. Ноён талх. Буулгаач. Нуруу өвдөд байна. Та нарыг шүүх өгнө шүү. Энэ дүрсгүйтэй зогсоо. Нэг жилийн дараа Ээжээ, энэ юу том хөшөө вэ? Талхны мухлаг хотын баатар шүү дээ. Талх гэдэг юм. Миний хүү том болоод яг талх шиг өгөөмөр сэтгэлтэй болох ба та. Бүгд л талхыг хайрладаг. Чипс хүртэл дэндүү их хайртай болохоор хөшөөг нь үнэгүй өнгөлж өгдөг. Ямар мундаг ах вэ? Би том болоод яг талах ах шиг болмоор байна. Болох уу ээжээ? Болохгүй яах вэ хөө минь? Хараалтай толь. Йоо. Ой, ахаад уу. Ингээд чи 3 дахь толио хагаллаа. Ёстой сайн байна. Би муу ёртой юм аа. Хурдхан наад толийг чинь соли. Удахгүй онгоох цаг боллоо. Яваад шинийг аваад ир. Ойлголоо. Хурдан ирнэ. Буцаж ирэхдээ очихов та. Энэ хавьд дэлгүүр байдаг үлээ? Чи толь худалдаж авах гэж байгаа юм уу? Хөөх, ноёнтой та яаж мэдсэн? Дагаад яв. Чамд онцгой толь харуулъя. Хөөх. Зөндөө олон толь байна штэ. Энэ толь хоцрогдсон загвартай. Энэ орчин үеих. Харин энэ авангард. Би алийг авах уу? Энэ бол чиний худалдаж авах ёстой толь. Хуучных юм байна штэ. Аа ингэж бай. Энэ толийг түүхийн хамгийн агуу үсчид хэрглэж байсан юм. Сэргэн мандалтын үед хааны үсчин Твис Твидло хаан гүнгийн үсийг засахад хэргэлдэг байсан. Зөвхөн хааны удмынхны үсийг л энэ толны өмнө засдаг байлаа. Твис Твилогийн ачаар энэ тол үнэлж баршгүй эд болсон юм. Би чамд онцгой хямдрал үзүүлээд $100 зарья. Юу? $100? Яг ноён талхны надад өгсөн мөнгө байна штэ. Энэ тол та хоёр учрах тавилантай байж. Аваад яв. Ашигтай 8 шүү. Баярлалаа ихмээ. Их баярлалаа. Дахин баярлалаа ноёнтоо. Хагалцгав та. Би эрх чөлөөтэй. Үгүй чи энэ хэрэггүй хогийг $100 авсан юм уу? Тийм ээ. Түүхийн туршид алдартай өсчдийг хэрглэж байсан онцгой тойл гэсэн. Чамайг мэхэлж гэж. Энэ хогийг хэн чамд зарсан? Мөнгөө буцаагаад аваад ир. Сүүгийн зөв үү? Сэргэн мандалтын үед хааны өсчдийн хэрэглэж байсан тансаг толь гэсэн байна. Италийн мужин зөвхөн хадан дургадаг онцгой мотор хийсэн. Дуудлага худалдаанд $1 сая эхэлдэг. 1 сая! Гаргаад хайчих уу? Чи гал зураагүй ч энэ чинь эртний идэл хүндэтгэлтэй ханд. Анх чамайг харагдал шууд таалагдсан. Толь байсан бол би чамтай гэрлэх байсан. За, засаад болчихлоо. Алдартай ус чи миний усыг зассан. Их юу би их муухай болчихож. Яхаараа тэгдэг билээ. Талхны Моглог хотын шилдэг ус чи намайг хөөрхөн болгож чадахгүй бол боломжгүй гэсэн үг. Би хизээж хөөрхөн болохгүй, жаргалтай байх эрхгүй юм байна. Юу болоод байна ноён талхаа? Би яагаад үрчлээд чих вэ? Хугацаанд дуусаад 100 хонжигсан юм шиг болчих. Сүү яасан бэ? Юу? Би эмээгээс ч хөгшин харагдаж байна штэ. Юу болоод байна? Би коллеж бислэгнаас зүтгэр болчих. Би царайлаг хэвээрээ л байна. Ноён талх хэвээр харагдаж байна штэ. Угаасаа царай мотой болохоор тэр үсттэй. Энэ толь ер нь ямар учиртай юм болов? Хүмүүсийн дусгал хачин харагдаад байх юм. Хараалтай толь юм болов уу? Өө тийм ээ. Хараал хүрсэн гэдэг нь бат. Харин чи дууд. Яагаад заавал энэ толь хараалтай гэж? Би явлаа. Баяртай. Сайхууснуудаа би та нарыг дуудаж байна. Хадагтай миний толинд хоргоцоод байгаа чөтгөрийг зайлуулж чадах уу? Бэтхээ. Огт ядах юмгүй. Юу харсан бэ? Та зүгээр үү? Тэр юм хараал хөрчгөж мушгирсан битэхи үзэгдэл талнд шүгэлжгэж. Мушгирсан битэхи үзэгдлээ. Юу? Би өнөөдөр өнгөрсөн штэ. Юу болоод байна? Ноён талхаа айгаад байна. Таны картаа. Юу нөхөө? Доктор. Би зүүж байгаа хаа. Энэ толь миний хараа татаа. Юу? Би энд залуухан. Бай, би зүгээр байна. Юу ч болсонгүй. Хөөх, сүнсний гар намайг нэвтэлсэн чинь сэрүү татаж байна. Тийм байна. Сэрүү татаж байна. Айтайхан ч юм уу? Амар мөртлөө доо. Үгсэн ч гэсэн намайг үргэлж үл тоох юм аа. Хөөх, сүнс бас хуйлт юм уу? Мэ, танд цай хийж өглөө. Баярлалаа. Энэ чинь ээжийн цайны аяга Тэр уучлаарай. Хойд насандаа хүртэл би яагаад ийм эмгэнэлтэй байдаг вэ? Ямар эмгэнэлтэй юм болсон болоо чи сүнс болоо толинд гарчихсан юм бэ? Би хааны талд хааны үсчин байсан юм. Та алдар твист вэлэ өсч юм уу? Тийм ээ. Дөнгөж 100-наас гарангуй тал үс засаж эхэлсэн. Үсчин байх хугацаанд Европын бүх хааны удмынхны үсийг засдаг байлаа. Завгүй ажилдаг болохоор өөрийнхөө үсээс асууж амждаггүй байлаа. Өдөр болгон толинд миний үйлчлүүлэгчид ямар гайхалтай болж харин би ямар муухай болж байгааг хардаг байсан юм. Тэгээд л би толин чингэчихсэн юм. Ямар гонигтай юм бэ? Та зүгээр л сайхан харагдахыг хүссэн. Өсчид бидний тавилан юм да. Хэрвээ би үсээ сайхан засуулчихвал энэ толиноос үрд гарч чадах байх. Ноён талхаа. Үсийг минь засаад өгч болох уу? Ноён талхаа үсийг засаад өгч толиноос гарах. Тэхүү. Энэ үхсэн Итали залууд гарахт нь тусалвал би толио авна. Тэгье засаж өгье. Харин засаж дуусаад би толийг авна. Тохирох уу? Тохирлоо. Баярлалаа. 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 Болоо твист вэлэ. За, кремнээс эхэлнэ. Би хэзээ ч сайхан харагдахгүй юм байна. Битгий хүрэлтээ. Ядаж чи өсөхгүй болохоор угаах шаардлагагүй. Би амьдралдаа хэзээ ч үсээ засуулаагүй юм Битгий тэгэж яар. Тэгээд ч тайл хэдий өгчихсэн штэ. Аха. Юу хийж байгаа юм бэ ноён талхаа? За, ямар болж? Айчгүй болсон байх биз тийм ээ? Гоё болжээ. Би сайхан харагдаж байна. Баярлалаа. Чи баяртай гол болоо. Та тусалдаг үнэхээр сайхан сэтгэлтэй юм аа. Одоо толны бодлого авччих уу? Бодага. Ууран чи байж тээ. Яах гэж наад чалчаа амаа нээж байгаа юм. Твистэд вэло одоо ямар их бухимдаж байгаа бол. Уучлаарай ноён талхаа. Өгсөн ч гэлээ үйлчлүүлэгчдээ ингэж өөрчилж болохгүй. Таны зөвөө дахиад үс нэмж зурх уу? Үс нэмж зурх уу? Зүгээр дээ. Анх удаа л надад ингэж чин сэтгэлээсээ санаа тавьж байна. Энэ чинь миний үсийг засахаас ч илүү чухал шүү дээ. Баярлалаа. Та хоёрыг харсан чинь надад аль хэдийн сайхан санагдаад эхэлчихлээ. Та хоёр бол жинхэнэ үсчид. Толь одоо та нарых болсон. Твист вэло баяртай. Одоо 52 тоо найз минь. Хүү, бужигэн сөөтөр байна шүү. Одоо сая долларын толь минийг боллоо. Сүү, толь яагаад алга болоод байна? Аа, сүнсэн зогсон болохоор хараад найж байгаа юм байна.